хэдэн жилийн өмнө энд байсан юм да? Хараа, миний үзчихсэн цуврал олдоггүй. Хараа, ямар нэг контентийг видео санд байршуулахдаа олон зүйлээс шалтгаж хугацаа нь өөр өөр үүдэн хэлдэг. Нийлүүлэгч талаас заасан гэрээний дагуу 6 сараас 3 жилийн хугацаанд л байршдаг. Тэгэхээр миний ярив үзсэн цуврал бараг боосон байна. Долоо хоног болгон шин шин контентууд нэмэж байгаа юм чинь санаа зовлоо. Тэгвэл хоёлаа одоо шуугин тариад аваад дэхэд цонсыг үзэл та. За тэгээ.